UBS Тэтгэлэг хамтран зохион байгуулагч Улаанбаатар хотын захиргаачийн ажлын алба. Та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. UBS телевиз Улаанбаатар хотын захирчийн ажлын албатай хамтран үргэлжлэв. Дэлхийн Улаанбаатар төслийн нэгэн шин дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Анхаараарай. Хан суудаа шорхолоохгүй бүхэд хөвгүүдээ гарах цаг өөртөө амарч байгаа хүмүүс болоорой. Эдийн засаг болохоор оюун санааны хүрээ бүхэлд нь амарсан өөрчлөлт байгуулалтыг нь манай нам мард түмний хойшлуулшгүй зорилт болж байна гэж үзлээ. Дүгт ирсэн зочлоо та бүхэндээ танилцуулъя. Тэгэхээр Налаах дүүргийн 2 дугаар хорооны иргэн Монгонгой. За Улаанбаатар хотын захирчийн ажлын албаны хүн судлалын үйлчлэгийн хэлтсийн дарга Нарантуя. Улаанбаатар хотын захирчийн ажлын албаны догчл тог аягдлын хэлтсийн мэрэгчлэлтэн Аригун. За мөн Налаах дүүргийн засаг даргын тамгийн газрын хүн судлалтаа нийтэд хоол хариуцсан мэрэгчлэлтэн Саранхуу нар. За өнөөдрийн Дэлхийн хот Улаанбаатар төслийн ээлж дугаарын зочдоор өргөдөө оролцож байгаамаа. Та бүхэнд оройн мэнд хүргэе. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Улаанбаатар хотын захирагчийн алба. Тэгээ хот гэдэг бол бас хамттай байх соёл. Тийм учраас нэг хүний одоо санаачлагтай байдлаас хотын үн гүзэмж их нөлөөлдөг шүү дээ. Одоо жишээлбэл нэг айл хашаага тогтчуулах, нэг албан байгууллага ойр тойрмоо тогтчуулна гэдэг бол нийслэл хотын энэ нөгөө өнгөтэй төрхтэй байна гэдэг одоо бодлогод хамгийн их одоо үүрэг хүлээж байгаа хамгийн их алтус өх ийм бодлого болоод байгаа юм л да. Тэгэхээр ер нь зүгээр яг нийслэлийн хэмжээнд яг энэ зүгээс баримтлаж байгаа бодлогыг эхлээд би мэрэгчлэнээс сонирхъя гэж бодож байна. Ер нь одоо байгууллага аж ахуйн нэг жирэгдээс дагаж мутгч урмыг бол нийслэлийн эрх төлөөлөгч төрлийн орлын тэргүүлэгчдийн тогтоолроо тогтоосон байдаг. Тэгэхээр энэ хүү одоо бидээ байнгын нөгөө 63 дугаар тогтоол гэж ярьдаг. Тэр энэ тогтоолыг бид одоо сурталчилж тэг хевлээд байгууллага аж ахуйн нэгжүүдэн дээр нь өөрсдийн тогтмол харчихъя гэл ингээд гэвч одоо гисэн хэдий ч аж ахуйн нэгжүүд маань ер нь тогтоол байдаг мөртлөө тэр доторх өгүүлбэрүүдийг тэр төр заалтуудыг төдийлөн бас хэрэгжүүлж чаддгүй. Гэхдээ бас ил зөрүүлээд сайн талаас нь харах юм бол за ямар ч хэсэн бид бол байгуулга очноо бол цэвэрлэх ёстой, тэрийг тогтжуулж байх ёстой гэдэг бол аж ахуйн нэгж болов мэддэг. А мэддэг мөртлөө тэрийг бас хэрэгжүүлдэг нэг ховор байдаг. А зөрүүл магадгүй зөвөр сайн хийдэг аж ахуйн нэгжүүд бол бий л дээ. Гэхдээ дийлэнх нь одоо бас төдийлэн одоо яг энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцож чаддгүй байсан. Гэхдээ одоо энэ тал дээр зөрчих ажлын албаны зүгээс бас жил жил тодорхой арга хэмжээнүүдийг аваад айлуулах байгууллага аж ахуйн нэгжүүдэд чөлөөтэй идэвхтэй оролцуулах урайлгуудыг бол нээгээд гоо гаргадаг. За яг хаврын удирдал одоо яг энэ ирж байгаа намрын удирдал үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотуулаад байгууллага орчныхоо тэг цэвэрлэгээ үйлчлэгийг тогтмолжуулах хийх. За тэр эвдэрсэн одоо нийтийн эзэмшлийн эд хогшлуудыг тэг засад сэлбэх энэ тал дээр бол нэлийн тодорхой эрчимтэйгээр бас ажлуудыг жил бүр өргөнүүлж яадаг. Аж ахуйн нэгжүүдийн хувьд бол бас таны мэдээлэлээс бол хариуцлага муутай аж ахуйн нэгж их олон байна л гэж байна шүү дээ. Хуучин социализм үед бол бүх нийтийн субботник гэд болдог байсан тий. 20 дугаар хайрны албар гэдэг нөхөр бүртгүүлчихээд нэгтээ орчихсан байна шүү. Үр дүнд нь бол Улаанбаатар хот Азийн цагаан дахь гэдэг нэртэй байна тий. Одоо орчин цагт бол бас аж ахуйн нэгжүүд захимж засаг даргын захимж гэдэг бол тогтоол гэдэг бол энэ өөрөө бас хууль шиг дагаж мөрдөгдөх ёстой зүйл. Гэвч жаахан хариуцлахгүй талтай байгаад тах шүү. Манай аж ахуйн нэгжүүд бол ер нь тогтцолт үйлчлэгэндээ ер нь гадны тогтцолт үйлчлэгэндээ бол анхаардаггүй. Ер нь 50 метрийн одоо тий ногоон байгууламжтай өвлийн үйлрэлт болол төр зас мөсний халтрага гулгаандээ бол анхаарахгүй. За аж ахуйн нэгжүүд бол яг дотоод стандартын шаардлагыг бол тавь явьчдаг. Тэндээ бол нэлээд анхаарад дээд зэргийн одоо тогтцолт үйлчлэг нь дотоод ий гэдэг. Инжилийн хувьд бол бидний шалгалт бол өөр үзүүд одоо нийслэлийн энэ иргэдийн хурлын гарсан тогтоолын хүрээнд бол энэ
хямчлагтыг бол хийгдсэн. За энэгээр бол хамгийн одоо сайн дүүргээр бол энэ манай налах дүүрэг бол шалгарсан байгаа. За эдний хувьд бол 100-аар ажхуй нэгжүүлээ. Энэ ажилтачлалын хялчлагтанд бол хамрагдсан. Ажхуй нэгжүүд нь бол одоо бүр юунда 50 метр орчимд одоо ногоон байгууламжийг байгуулсан байсан, цэцэг тарьсан байсан, жимсний мод тарьсан байсан. Бүр авууштай нь бол ингээд нөгөө манайхан ч болохоор нөгөө төлөвлөлт алдаад нийт эзэмшлийн зам талбай төв замдаа ингээд тулгаад нөгөө юугаа объекттэй барьчихсан. Тийм одоо тогтцуулах газар гүн бүр цонхоор ингээд цэцэг унжуулчихсан. Тэгээ манай энэ тогтцолтыг үзээч гэл ингээд. За мөн стандартын шаардлага хангаагүй өгөгдсөн үүрэг даалгаврыг биелүүлээгүй одоо нийт 444 ажхуй нэгжүүлэлт энд бол бас одоо тусгай зөвшөөрлийн бол хүчин болох хүртэл арга хэмжээ авсан байгаа. Одоогийн байдлаар бас 200-од ажхуй нэгжүүлсэн мөн бид нар албан даалгавар өгөөд явуулж исэн. Улаанбаатар хотын ерөнхий менежерийн одоо 14 хоногоос сарын хугацаатай мөн албан даалгаврын биелтийг өгөөгүй газруудыг бас төр одоо бас нэг сарын 2 сарын хугацаатай бид нар бол харцнаад байж байгаа. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Улаанбаатар хотын захиргаачийн алба. Байгууллага ер нь тэгээд оо том жижиг гэлтгүүгээр бүү ер нь ашиг олсноор их ашиг болохоор гадны төгсөл нь сайхан байдаг ч тийм үү бага ашиг болохлээр одоо гадны төгсөл нь онцгүй байдаг ч гэдэг юм иймэрхүү байдлаас үл хамааран өөртөө сэтгэлээрээ одоо их сайхан өөрийг амьдрж байгаа төрөлх дүүрэгтэй өөрийн эрхэлж байгаа тэр орчинд их сайхан үлгэр шижээр тогтчулсан жишээ бол бид нэрийг налаах дүүрэгт явж байхад их олон байсан. Тэгээ өнөөдөр манай нэвтрүүлэгт манай студиуд бас налаах дүүргийн манд зочид одоо өргөдөж ирсэн баяртай байна. А бидний одоо хамгийн жижиг байдлаар тогтчулсан одоо манай Монон багш сууж байна. Тэгэхээр танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ та ер нь яг энэ хүнсний тал хүнсний дэлгүүр ажиллаулд юм байл шүү дээ. Тэгэхээр яг энэ хүнсний дэлгүүрийнхээ иргэн тойрны орчныг ер нь хизээнес хэлжүүдэд тогтчулсан энэ талаараа та бас мэдээлэл өгөхгүй юу? Энэ одоо байгуулагдаад нэг 7 жил болж байгаа дэлгүүр байна аа. Тий, хүнсний дэлгүүр маань. Бид нэг өөрсдийнхөө орон суусыг бариа тэгээд орон одоо дэлгүүрийн үйлчлэгийнхэн байрыг барьсан юм аа. Аа. Тэгээд үүний дараа одоо орчноон дөхчүүлэг гэж одоо бид нэг их бодсон. Тэгээд энэ дэлгүүр маань бол одоо үзэгсэлэн тангай гэдэг дэлгүүр байгаа юм. Тий, тий. Яагаад өгөхөлт дээр ерөөсөө би байгалийг хайрладаг, шүтдэг ийм хүн байгаа наа. Тэгэд би энийг одоо үзгэлсэн тангаа гээд орчноо юу нүзгэлсэн тангаа шиг одоо сайхан болгоё гэсэн ийм зорилт тавьсан юм. За тийм. За. Өмнө нь бол ер нь бол энэ орчим ямар вэ? Таны буухаас үү? Аа, надын буухаас өмнө нь ерөөсөө энд бол барилгын юуаас эндээ нүх ухчихсан тийм байсан. Би одоо энэ дээр 20 30 машин шороо асгаж тэгшилж байж энэ барилгыг анх эхэлж барьсан зөвшөөрөл авч байж. Тэгэхээр ер нь манай Нийсл Улаанбаатар бол өдрөөс өдөрт улам өргөжин тэлж хөгжил нь одоо сайхан болж одоо зам талбай маань үнэхээр сайхан болж байна. Одоо гудамжаар явхад цэцэг ногоонал гэсэн мод нь мод бот нь одоо жигдэрсэн ийм сайхан одоо болсон байна. Тэгвээр театрын сайхан үүднээсэ гэдэг шиг ерөөсөө Монгол улсын толгой Улаанбаатар хот Улаанбаатар хотын одоо дүүргүүд байх хэвээр. За би өөрөө бол улсын байгууллагад багшийн ажиллаа 40 жил ажилласан. Ингээд одоо Авьяаны амралтанд гарангуутаа одоо аж ахуй эрхлэж одоо 80 төрлийн барааны дэлгүүр ажиллаж эхэлсэн. За ингэхдээ бид бол ашиг олохтой биш арт мөндөө үйлчлэх өөрөөр хэлбэл нийслэл готоо дүүргийн одоо сайн сайхан байхыг л одоо гол зорилго болгодог. Хотод амьдран тэр тусмаа бас үйлчлэгээ эрхлэнэ гэдэг бол зөвхөн өөрөө ашиг орлого олохоос гадна энэ орчноо тогтчулна гэдэг их бас үүрэг юм да. Энэ бол бас л одоо хотод амьдарч байгаа за энэ дүүрэгт амьдарч байгаа хүний л нэг үүрэг байх гэж бодоод байна. Та энэ дээр ер нь ямар бодолтой явдаг вэ? Тэр үнэн юм аа. Ерөөсөө бид нар чинь орчноо л одоо сэвэл сайхан байлгах юм бол бид нар сэтгэл санаа одоо ажил үйлс маань өчнөө өчнөө өөдрөг сайхан бай. Тэг. Орчин гэдэг маань бидний амьдралын одоо гол зүйл байдаг юм тий. Бид орчин цэвэр байх юм бол бид одоо төдий чинээ эрүүл инг тунх одоо сайн сайхан амьдрал гэж боддөг юм аа. Орчныг сайхан болоход одоо хөдөлмөр зүтгэл, итгэл, найдвар одоо түүндээ тавих санаа ашиглал одоо чухал юм гэж бодож явдаг юм да. Ер нь одоо сайхан орчин бүрдүүлэх гэхэд бол мөнгөнөөс илүү хүний сэтгэл хэрэгтэй баг тий. Тийм одоо энэ дээр яг мөнгө төгрөг орхон орно хамгийн гол нь их хөдөлмөр одоо зүтгэл энд одоо ордог юм аа. Тийм хөдөлмөр зүтгэл орно. Бид нар одоо энэ шин одоо үргэлж усал тордож одоо янзлж байл энэ шин одоо бид нар байгуулж одоо ингэж ургуулсан юм. Манай энэ зэцэлгүүд одоо
Жасаргын мод маань одоо 5 жил болж байна. Тий, 6 жил болж байна одоо. Тэгэхээр эхний жилдээ бил одоо ургахгүй, эхний 3 жилд л ургахгүй, 4 дахь жилээсээ бил ургасан. Эхний жил одоо ургасан авдггүй гэдээ бид аваагүй. А дараачийн одоо 2 жилээс нь бид одоо ургасан авч өөрсдийнхөө хэрэгсээнд хэрэглэж байна. Дэлгүүрийн одоо хашаанд 8 нэрөөр танай дэлгүүр. Тий, манайх 8 нэрийн барааны дэлгүүр. 8 нэрийн барааны дэлгүүрийн хашаанд ингээд чацарган усан оргилоор байна гэдэг бол за нийслэлд бол манайхан баг тэр орохтой. Яг нийслэл Улаанбаатар хотод бол их харахгүй л дээ. Тэгээ захийн дүүрэгт ингээд сайхан давчулсан байгаад танд бол бас их баярлалаа гэж хэлий. Тэгээд ер нь орж ирж байгаа үйлчлүүлэгч чигсэн нэг сэтгэл хангалуун байна гэсэн. Одоо тэр сайхан шороогүй замаар сайхан бүх одоо ногоон байгууламжтай одоо дэлгүүр лөө ингээд орохоор сэтгэл хангалуун та нартаас мэдрэгдэн нэлгүү. Мэдрэгдэн үү? Өглөө эрт хүүхдээ аваад манай энэ зэсрэлгээр тойрч явдаг юм. А тэгээ тэд нар тэгдэг. Ингээс нэг сайхан ой өнөртэй ямар гоё юм бэ. Одоо бид хүүхдээ агаартаа байхдаа одоо ингээс чи яаж вэ? Танд их баярлалаа гэдэг юм. Ногоон дөрөв бас болтгой. За таны ирээд батаршуултгүй. За ийш явах уу? Дэлгүүр явах уу? За тэг. Дэлгүүр хэд хүртэл ажилладаг? Дэлгүүр үү? Дэлгүүр өглөө 8-аас 21 хүртэл ажилладаг. Тий. Манайх бол одоо ерөөс энэ үйлчлэгээний талаар бол хууль дүрмийг аюулгүй баримтлал яг цаг минутаараа. Тэгэхээр хууль баримтлал ямар дарамт байх вэ? Байхгүй. Бид нар ч одоо тэгээд бид нарыг чинь дэмжиж өгөн. Тэгээд бид нар ч одоо дэмжүүлээд ингээд одоо үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгээд бид нар тэгэхлээ тэг тусам одоо дүүргээ бас нэг сайхан байлгасай л гэж боддог. Хотод орж ирнэ гэдэгт хамтын амьдралын орчинд орж ирч байгаа. Хэдий ч нэ орчны сайн болгоно. Хэдий ч нэ тэр хүн тэндээ зохицож амьдрах. Тоглог орчин өөр энэ тоглог орчингийн бид нар бүрдүүлж чадах юм бол хот өөрөө л тоглог болно шүү дээ. Тэгээ хотод бол ер нь манай Улаанбаатарчууд одоо айтайхан болноо. Хоёр хотод тэр бол нийцүүлэх бардам гэл. Үнэхээр гайхалтай. Монго шиг яг юм сэтгэлтэй унаалах дүрэгт хэрэг байна. Та одоо яг энэ хүмүүсийг бас хариуцдаг. Манай дүүргийн хэмжээнд одоо 109 ажхуй нэгж одоо энэ арх сахтуулахын дагаар үйл ажиллагаа явуулдаг. Энэ дотор одоо хүнсний дэлгүүрүүд, бар зоогийн газрууд, бас аял жуулчлалын ингээд баазууд маань ингэж бидэртэй хамтарч ажилладаг. Тэгээд бид нар одоо энэ жилийн одоо энэ адистаачлалаар одоо өөрснийхөө одоо яг стандартаа хангахтай гол нь биш, хамгийн гол нь одоо гадна талынхаа өнгө үзэмжийг бүгдээрээ нэгтгэрээ одоо өнгө үзэмжээ сайжруулах гэж уран дээр одоо загсчихийн ажлын албанаас удирдамж ирсний дагуу бүх аж ахуй нэгжүүдтэй одоо бид нар ил захтал явуулаад хамтарсан одоо энэ сургалтуудыг зохион байгуулад бүгдээрээ нийлж бас зөвлөгөөний зохион байгуулсан. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Улаанбаатар хотын захиргчийн алба. Аслагдсан дүүргийнхэн бол за налах гэд орчлоо шүү дээ. Ерөнхийдөө бас үнэхээр санаачлагтай байт юм. Яг одоо манай төвийн дүүргийнхэн ер нь ямархуу байдаг вэ? Зүгээр яг энэ бол болж байгаагийн шилэх өстэй болохгүй байгаад нь ч бас дуулах өстэй дээ. Зүгээр хариуцлагагүй ч гэдэг юм уу? Одоо тийм санаачлаггүй байдаг юм уу? Одоо дүүргэс гэдэг юм уу? Нэрлэлгийн үйл та одоо ер нь яг аль дүүргийн нэрлэл татах вэ? Төвийн дүүргүүдээс аслагдсан дүүрг бол сайхан л байдаг юм байна шүү дээ. Зүгээр тэр дүүрг гэж зүгээр хэлхээс хэлэл зүгээр аж ахуйн нэгжүүд бол би одоо сайн яг ирлэлгүй нөгөө баг цэнгэний газрууд юм үйл ажиллагаа зүгээр миний хувьд одоо бид нөгөө шалгалтаар бид одоо яг нара дараа хилдгэр групп болоод ингэ явж чаддаг. Яг анзаарахад нөгөө дэлгүүрүүдээр явход яг манай Монгоос хилээдэг дэлгүүрүүд мань аюулгүй ихтэй байдаг. Яг л одоо Монгоос насандаа гарсан өвөө эмээнэр эсвэл одоо яг өрх толгойсон эмэгтэй тэ өрх толгойсон аав нар ажил яг л тэр дэлгүүрийн гэр хороолол одоо оросуудын ороод ингэ ажиллаулж байгаа. Тэрэн дээр бол бас их санаачлаг гаргаад оролцож байна. Гэтэл яг нөгөө бар цэнгэний газар болоод байдаг. Иймэрхүү газрууд жоохон нэг харилцаггүй ханддаг юм удаа гэсэн ийм их зүйлүүд ингээд ажиглагдж байгаа. Гэтэ сая одоо бид бол гоё өнгөтэй өвдөө юм бол бидний дулаа хүндрэл тийм 3 сарын хугацаанд бидний яг зүйлээ ногоотой модтойгоо байж одоо бид хахир одоо үл ирчээ одоо цас орно тийм ядаж одоо бид үүдэн дээрх одоо энэ цасаа тогтмол цэвэрлж одоо ерөөсөө л энэ хөвшг хэрэгтэй одоо ямар нэгэн байдлаар нэг хороноос зарсан ч юм уу сөөхөөс зарсан дүүргээс зарсан нээсээ зарсан нэг албадангаар хийж байгаа ийм сэтгэлгээгээр битгий хандаач тийм тэр үед одоо бүхнийхээр авч гарах юм зөв зүгээр бид одоо урамшуулах эсвэл тэр зүгээр өрнүүлэх эхлэлийг тавих үйл ажиллагаа байхгүй
Дэлхийн хамгийн олон хэрэглэгчтэй сайтуудын нэг Твиттерийн төв байр нь Сан-Франциско хотод байрладаг. Хотын зах хэсэгт байрлах хуучин үйлдвэрийн байрыг сэргийн засварлан Америк нэгдсэн улсын шилдэг тохиолдолтой албан байгуулгаар шалгараад байна. Барилгын эргэн тойрны хогийг цэвэрлэн талбайг зүлгэжүүлсэн. Мөн дээвэр дээр ногооны талбай барьж цэцэрлэгжүүлсэн. Ажилчид тэмдэглэлт өдөр дээвэр дээрээ цайллах үдшилэг зохион байгуулдаг. Орчноо ийхүү тохиолдсны үнэлэн Сан-Франциско хотын захиргаа компанид 22 сая долларын татварын хөнгөлөлт үзүүлжээ. Өнгө зүсийг сайжруулах үйл их амархан юм шиг санагдаад. Ганцхан зүйл нь хүмүүсийн нэг жаахан тийм одоо сэтгэл дутаад байгаа юм шиг. Одоо ингээд бид нар одоо ингээд UBS-ийн үүдээр гараад баруун зүүн эргээд алуугурч явсан дандаа аж ахуй нэгжүүдийн үүдээр л явчих. Төв зам дагуу. Дандаа аж ахуй хизээч айлын үүд төв зам руугаа харан байж. Тэгэхээр энэ аж ахуй нэгжүүд маань одоо нийслэлээс ирсэн энэ тогтоол шийдвэрээ дагаад орчноо жоохон гоё янзлчихэд л Улаанбаатар мөнгө төсөв. Одоо ингээд гудамжаар явж байгаа хүнд бол гайхамшигтай сайхан болчих юм шиг санагдаад. Төлөвлөх. Одоо энэ дээр харахад муу эрхцүү анх гэж бол нэг талаас нь хүмүүс их ярьдаг л дөө. Энэ тогтоол нь өөрөө муу, заалт нь өөрөө их муу гэл. Заавал тэр заалтыг нэг мундаг нарийн гарах гарцгүй болгох гэж ингэж үзээд байдаг нэг хэсэг хүмүүс байна тий. Тэрнээд гол ямар ч хэлсэн тэрэн дээр хий инг тэг гэдэг одоо гол заалтуудыг нэгтсэн л санааг нь өгсөн. Зарчим тодорхой байж байгаа юм хэрэгцээ ахтуудыг байж байгаа. Муулах биш. Зүгээр санааг нь ойлгоч бол өөртөө л яг одоо өөрөө хийдгэр сэтгэлээрээ хийж явах хэрэгтэй тий. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол 2009 оны 6 дугаар сарын 2-ны өдөр дугаар 63 Улаанбаатар хот журам батлах тухай. Нийслэлийн иргэцүүн байдлын тухай хуулийн 8 дугаар зүйл нийслэлийн засаг даргын 2009 оны 1476 тоод албан бичгээр өргөн барьсан сандыг үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь. Албан байгууллага, аж ахуй нэгжин, өмчийн харьяаллаас үл хамааран орчны тогтчлтийн талаар дараах үүргийг хүлээв. Үүнд 2-2 өөрийн байрны баталгаажсан эдлбэр газраас гадна дүүргээс хариуцуулсан нийтийн эзэмшлийн зам талбай, ногоон байгууламж, явган хүний замын хог, цас мөсийг тогтмол цэвэрлэж, альтерга гулгаа үүсгэхгүй орчныг бохирдуулгүй цэвэр байлгах. 2-3 байгууллагууд нь хөрш зэрэгэлдэх байгууллага, аж ахуй нэгжтэй хаяа нийлсэн байрлын байдлаас хамааран хоорондоо сул чөлөөтэй буюу эзэнгүй талбай үлдээхгүй байхаар тооцож, газраа хуваарлан цаашид хэрхэн тогтчуулах асуудлаа хамтран шийдвэрлсэн байна. Манай энэ одоо хүнсний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн хууль дүрэм бол нийл хатуул та тий. Тэгэхээр тэр хуулийн одоо биелүүлэхин тул тэр тухайн хүн одоо өдр тутмынхаа одоо нэг юуг бизнесэрийн тийм ээ ашиг орлого олж байгаа усуд тэр хуулийн одоо залт хатуу учраас ингээд стандартын шаардлагыг биелүүлэх гээд ингээд зүтгэж байдаг. Өөр чиглэлийн одоо хуулийн бас одоо зүйл зав торгуулийн арга хэмжээ одоо багтай тийм худалдаа үйлчлэлийн газрууд бас маш их байдаг. Санаачлаг муутай. Жишээлбэл одоо өвчтөнгийн газар гэж юм уу тийм ээ. Одоо энэ барааны дэлгүүрч гэх юм уу тийм ээ. Аа тэгээд зарим нэгэн албан байгууллагууд зарим нэгэн одоо нэг үйлчлэгээний янз бүрийн үйлчлэгээнүүд байдаг шүү дээ. Цаг засвар, канон, хэвлэл, мэмсэлтэй. Тэд нар бол үнэхээр санаачлаг муутай. Энд дэр нэмж хэлэхэд бол бас юу тухайн албан байгууллагууд ч гэсэн ер нь санаачлаг муутай байдаг. Энд дэр л бол манайхан бол бүгдээрээ санаачлаг гаргаад явах юм бол бүхний бүтэж чадна шүү дээ. Энэ жил Улаанбаатарт цууны өнгөрөх ямар бай тийм ээ. Арчсан орнуудын чуулга уулзалт болоход нэг өдөр өглөөс эхэлтэл 22 орны дотор бол манай Улаанбаатар хотынхан одоо тогтчлт үйлчлэгээ манай захирчин ажлын албаны нийслэлийн засаг даргын тамгын газрын холбогдох хүмүүс бол нэлийн хүч чармалтай ажилласан. Тэгэхэд бол ерөөсөө нүдэнээс юм шиг хот гэдэг юм би бол хөдөө сургууль төгсөөд хот руу орж ирсэн хүүхэд тийм ээ. Тэрхэд бол би хөдөөнөөс орж ирэхэд одоо 80-ад оны ихэр бол Улаанбаатар гэдэг чинь ямар гоё юм бэ гэж боддог байсан. Тэрхэд бол одоо тийм мэдрэмжл байхгүйсэн. Аа тэгээд тэр юу арчсан орнуудын чуулга уулздаг үеэр бол нэр үнэхээр тэр үе мэн бол санагдаж юусэн бүр яваад амар бүр ингээл алхаад амар санагдаж исэн. Тэгээ бүр хайр өрөөд исэн байхгүй Улаанбаатар хотод. Тэрүүн шиг л одоо энэ аж ахуй нэгжүүд мэл сал санаачлахаа гаргаад байх юм бол одоо яг одоо ингээд энэ нөгөө юуны ногоон байгууламжийн юуны төвчлөлтийн үйл ажиллагаа бол бас энэ жилийн хувьд бол эхлэл бас хайтайхан болсон. Одоо өвлийн зас мөкний үсний галтаргаа гулгааны асуудал бол хэцүү шүү дээ. Энийг бол хоч төгчлөлтийн компани захирчин ажлын албан энэ бол бас
ингээд яхад бол хэцүү. Энэ дээр бол аж ахуйн нэгж байгууллагууд байна бас. Энэ зуныхын бүтээн байгуулалт өгчлөлтэй үйл ажиллагаанд оролцсон шинжилгээ бас энэ одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлынхаа тогтоолыг одоо биелүүлэхин төлөөлж хэвчтэй. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол Улаанбаатар хот журам батлах тухай 5-1 журмыг зөрчсөн гэм буруутай этгээдэд учруулсан хохирлыг нөхөн төлүүлж холбогдох хууль журмын дагуу хариуцлага хүлээлгэнэ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2009 оны 63 дугаар тогтоолоор батлагдсан хот тогтчилт цэвэрлэгээний талаар байгууллага аж ахуй нэгж иргэдээс дагаж мөрдөх журмын 2-1, 2-2, 2-3 дахь хэсэгт хариуцах талбайг 50 метр байхаар өөрчилсөвгөө. 2012 он. Тэр сайхан тохиулсан сайхан орчинтой газар одоо ингэ явж байгаа үйлчлүүлэгч танад одоо орж ирэхдээ хүртэл сэтгэл хангалуун байна үсттэй тий. Энэ бол танд бас мэдрэгддэг л байх гэж бодчих. Мэдрэгддэг. Тэгвэл баясгалантай, инээдтэй, баяр хөөртэй ямар сайхан юм гээд хүүхдээ хүртэл орой салхиндаа байдаг гарахтаа манай тэр зэргээр хүүхдээ бас суудаг шүү дээ. Тий. Тэр л тэр өөрсөнд нь одоо маш сайхан байгаа. Хүүхдүүд хүртэл одоо танаа ингэ явахаар модногооны үнэртэй сайхан байна гэдэг. Би тэгээд эндээ баярлж байдгийн. Ахад би энэ цэцэрлэгийн одоо өргөжүүлэх одоо ийм санал бодолтой л байгаа. Тэр орчныхаа байрлалтай хослуулаад нийтийн байртай тогслуулаад манайхын хүүхдээ зэрэгч ерөөсөө энэ тохиолтын ажлыг орон суусан суудаг хүн зөвхөн өөрийнхөө гэр дотор нь ороход нэг сайхан байдаг. Гараад явхлаар л коридороос хог ногшин хөвлөрсөн байдаг. Энэ үл одоо хамгийн буруу. Харин дэкийн оронд гэршгэ тиймсэх орчноо сайхан болгох юм бол одоо бидний ажил амьдрал бүхэн маань сайхан болно. Тэгэхээр одоо энэ ажлыг ихлээр өөрөө зэтрэлжүүлэх, тогтчуулах энэ ажлыг бол намрын цагт бол одоо хийхэн зүйтэй гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл намар тарьсан мод бол тэж өглөө одоо тэндээ өнжөөд идэшээд хавар урах нь сайн байдаг. Монгол шиг ийм хүмүүсийг төрман сайн, нийслэл маань сайн дэмжиж өгвөл хотын маань одоо хөгжилд ойр орчимдөө одоо ингээд нөлөөлөх чадвар бол одоо мундаг ба шүү. Монголгоос одоо хурж туршлах судалдаг олон хүн байгаа гэсэн. Яг тэрэн шиг одоо энэ Баянгол дүүргийн 3-4 дүүргийн хороолын одоо үйлчлэгээний төвүүдийн нэг нь үдэ их гой тохиолцоход хажигвих нь хүн одоо эцэндээ ч гэсэн ядаж тохиолцох юм л юм болно шүү, тийм ээ. Өчтөр зүгээр сурвалжлагаа явьж байгаа бидний орсон дэлгүүр тэр үйлчлэгээний байгууллагууд бүгдээр гаднаа. Хогийн савтай байсан л да. Тэр бол энэ бол зүгээр ингийн л зүүн шүү дээ хогийн сав гэдэг бол а гэхдээ тэр эргээд дэлгүүрээс юм аваад гарч байгаа хүн хэрвээ тэнд хогийн сав байхгүйсэн бол манайхан ингэж харж байгаа л шууд газар унах шүү дээ. Тэгэхээр хүн яг тэр орчныг бүрдүүлээд ирэхэд эргээд нөгөө иргэн зөв хөвшилт ордог, зөв амьдртай юм шиг байна л да. Тэгээ энэ дээр бас их сайн ажилласан байлээ. Алдаах үргэлжлэн. Хотод орж ирнэ гэдэгт хамтын амьдралын орчинд орж ирж байгаа. Хэдий чинь орчны сайн болгоно, хэдий чинь тэр хүн тэндээ зохицож амьдрах. Тогтлог орчин өөр энэ тогтлог орчинг бид нар бүрдүүлж чадах юм бол хот өөрөө л тогтлог болно шүү. Тэгээ хотод бол ер нь манай Улаанбаатарчууд бол айтайхан болноо. Хойр хотод дэв болоод нийцүүлэх бардам гэдэг. Үнэхээр гайхалтай. Хотын захиргааныхын хот тогтчлтийнхэн маань аж ахуй нэгжүүдтэй яг хэн буруу үйл хэр дөөрэл үзүүлээд энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бороо цас орлоо хотынхан маа нөгөө тогтчлтийнхан одоо чинь Баянгол дүүргийн тогтчлтийнхан гараа нь хүн алтарч унаад тахар чинь тэрнээс ч өөр чи яах чинь билээ. Тэгээд цэвэрлчдэг гадны фасадных нь үүдийг нь баг ингээд тогтчуулаад өгчдөг болохоор энэ хүмүүс маань яг муу цан сураад байна уу та гэж бодлоо. Яг ийм их тал бий л дээ. Одоо яг зүгээр яг энэ хөлбөртө нэг төстөө жишээг жоохон хогн дээр нь авч ярил. Одоо цусланд бид нэр сая нэг хогны уут гэдэг зүйлийг одоо би туршиж үзлээ шүү дээ, тий. Тэгэд бид бол анх ярьчихтаа одоо хогны уутанд хийгээгүй бидний тий тэр тарааж өгөөд байгаа хэрэгжүүлээд байгаа төслийн өрөөнд явж байгаа уутанд хийгээгүй бол тэр хогийг авахгүй тэгэл тэндээ бохирдол байжиг гэл тэгдэг, тий. Анх бол бид бас тэгж ярьж исэн. Яг зориултынхны уутанд хийсэн хогийг авъя. А тэр өөртөө уутанд хийгээгүй бол яг тэр муухай орчинд амьдрах, муухай орчинд амьдрий гэж бодоод тэгж байгаа юм биш үү? Гэт ирэгд
бодтон жоохон хариуцлага хүлээх зорилго бодлого зорилгоор тэгсэн. Гэхдээ яг нөгөө бодит амьдрал дээр ихдээ нэг иргэний тэгж хайснаар нөгөө иргэний эрх зөрчигдөж идэг учраас тэ төр хариуцлага хүлээх болох гээд байдаг. Тэр яа харахгүй бид одоо нөгөө зөвч вэ, буруу ч вэ гэж алгаахгүй цэвэрлэх энэ таанлаг. Яг саяны өөртөө ч одоо жишээлбэл тогтолтыг одоо ингэ хийхлээр үнэхээр л одоо тэр аж ахуйныг гэж одоо ганцаархнаа тэм тодорхой мухаагаад болохгүй байгаа тэндийг халтарч унаад байгаад бах юм бол одоо оо яадаг юм тэр аж ахуйныг гэж л одоо хариуцлага бүлээн үзэх гээд иргэдэн тэнд хохироод ингэж байгаад бах юм бол нийслэлч өрөө төр захааны байгууллага иргэдэд аюулгүй орчинд байлгах үүддэг гэдэг үгнээс яа харахгүй тэнд одоо нэгэн шаардлага тавиад болохгүй байгаа бол тогтчүүлгийн компанийн ажилтнуудыг тэнд ажиллуулах оруулахаас одоо зайлшгүй шаардлага бол гардаг. Тэгэхээр эндээс магадгүй нөгөө талаас нь аж ахуйн хүчүүд нь айгүй зөв ойлголтыг зөв ухаарлыг авчих хэвээр нэг талаас ичих хэвээр. Ер нь зүгээр яг төрийн байгууллагууд ер нь нийслэл хотод бол манай Монгол улсын одоо бүх төрийн байгууллагууд одоо төвлөрч байгаа шүү дээ. Хувийн хвшлийнхэн бол заа байх алгатай цогтой байд. Төрийн байгууллагаар бол иргэд төрийн үйлчлэг авах гэж одоо орж үйлчлүүлдэг гол газар шүү дээ. Эдгээр байгууллагууд маань за ядаж л нийслэлийн одоо харьяа энэ агентлагууд маань ер нь гадна одоо тогтчлэлтэнд ер нь хэр анхаарж байна? Та бүхэн одоо ер нь яаж одоо хариуцлага тооцож гэдэг юм уу эсвэл хамтарч ажилтдаг юм бэ? Нийслэлийн одоо харьяа байгууллагууд байна. Төсөвт үйлдвэрийн газрууд, аж ахуйн тооцоолтын үйлдвэрийн 40 гаруй байгууллага бол нийслэлт бол байдаг. Тэгэхээр нийслэлийнхэн одоо хамгийн мэдээлэл хэсэг нь бол одоо хангард ортон дээр байрлаж байгаа жишээ. Тэгээд зарим нь яг өөрсдийн гэсэн орон байртай юм томоохон аж ахуйн нэг байгууллагууд бий л дээ. Энэ байгууллагууд бол яг тодорхой хэмжээнд бол өөрсдийнхөө үйл ажиллагаанд одоо нөхөн тэ ашиг орлогоос үүдээд тэгээ зарим нь бол бас бага ашиг орлоготой ийм аж ахуйн нэгжүүд байдаг тийм зөвхөн л одоо нийслэлийнхөө нөгөө өөрөө үйлчлэгийг хийгээл ашиг алдагдлгүй л одоо цалин өсөл өгөх аргагүй. Гэтэе яг л одоо манай энэ харьяа газрууд бол аль болох одоо тодорхой хэмжээний одоо ашиг орлого одоо бага байсан ч гэсэн одоо ямар ч хэсэн гадна хоггүй байв ядаж зэр шаардлагатай байгаад байгаа тэр хогийн савтай бай гэсэн энэ шаардлагууд харьяа газрууд нь энэ дээр бас нэлээ анхаарч ажилладаг. Бид ч бас энэ дээр харьяа газруудтай бас энэ дээр зөөлдөг, хилдэг тийм. Үнэхээр одоо энэ бусдыгаа дагахгүй байгаа. Одоо бидний хилээд байгаа бусад аж ахуйн нүдэд манлайлж явах хэвээр байгууллагууд гэдэг талаас нь бол энэ харьяа газруудтай бол тогтмол бол хилж ажилладаг. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Улаанбаатар хотын захиргчийн алба. Хүнсний одоо худалдаа үйлчлэгийг эрхэлдэг байгууллагуудын яг тэр анх тавьж байгаа стандарт дотор нь энэ гаднах үйлчлэгээний одоо энэ норм одоо гаднах тогтолтын ийм стандарт норм гэж байдığım бол одоо жишээлбэл зүгээр яг би бол нэг том супермаркет руу орох гэж явж байх зам тэр бол зам яг энэ үйлчлүүлэгч орох хэсэг дээр тэр амьдны юу ч үнэртэйд байгаа нэг их үнэртэй ч гэдэм үү их эмгүй сэтгэл төрж исэн л да одоо би тэнчнээс хүнсээ авах гэж орж байгаа хүний хувьд тэгэхээр яг тэн дээр зүгээр стандарт дотор гаднах тогтолтын гэж бас байдгүй юм. Одоо гаднаа тийм багстай гэдэг нь бол бас заагаад өгсөн байж байгаа. Тий одоо халтрага агуулгаанаас хамгаалсан юм хамгаалттай байх ёстой, ногоон байгууламжтай байх ёстой. Бүх юмнуудыг бол стандартаар бол заагаад өгсөн. Тэгээд одоо нийслэлийн хэмжээнд бол үйл ажиллагаа явуулж байгаа хүнсний ч вэ, ямар ч вэ аж ахуй нэгж бол нийслэлийн хэрэгцээний төлөөлөгчдийн 63 дугаар тогтоолыг бол бас хэрэгжүүлэх үүрэгтэй. Тэрийгээ бас мөрдлөг болгоод явсан. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол Улаанбаатар хот журам батлах тухай 5-1 журмыг зөрчсөн гин буруутай этгээдэд учруулсан хохирлыг нөхөн төлүүлж холбогдох хууль журмын дагуу хариуцлага хүлээлгэнэ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2009 оны 63 дугаар тогтоолоор батлагдсан хот тогтчилт цэвэрлэгээний талаар байгуулга аж ахуй нэгж иргэдээс дагаж мөрдөх журмын 2-1, 2-2 2-3 дахь хэсэгт хариуцах талбайг 50 метр байхаар өөрчилсөвгөө. 2012 он. Манайхан нэг юм арчлалыг эхлүүлэхдээ нэг жоохон буруу ойлголт авсан юм байна. Яагаад гэхээр арчлал гэдэг бол эрхчлөөг ойлгосон. Тэрнийхээ үндсэн дээрээс одоо би дэлгүүр ажиллаулж байгаа гэхэд энэ хавиар бусд хүмүүс яахан хамаагүй. Энэ миний юм. Гэсэн хэрнэ үүдэд өгчүүлчихдээ. Хөлөө биелүүлдэггүй. Би эрхчлөөтэй юм, би арчлалын юм. Ансан суучигийн хэлс үг гэдэг чинь арчлал бол хариуцлага хүлээх чадвартай хүмүүсийн нийгмийн. Тэгэхээр арчлал гэдэг маань өөрө бас эрхчлөө юм уу гэхээр үгүй юм шиг болчихлоо. Ягаад гэхээр би хариуцлага хүлээх ёстой.
миний эрх одоо та таван хүний эрхээр хязгаарлагддаг. Би орчиндөө бохир байх юм бол та тав өвдөх аюултай. Тийм учраас би орчноо бохирдуулж болохгүй. Ягаад гэхээр би хариуцлага болъё гэсэн. Яг үүнтэй адилхан миний одоо дэлгүүрийн өдөр зорчиж байгаа тав хүн эрүүл байх хэрэгтэй. Магадгүй таашаал авах ёстой учраас би тэнд ногоон байгуулах ёстой. Ядчих хүн альтраад унхааргүй байх хэрэгтэй. Ийм л нэг юм сэтгэхүйн асуудал манад өнөөдөр хүртэл сууж амжаагүй байна гэж бодлоо. Энэ жилийн бас шалгалтын үр дүн болс нөлөөлсөн байх гэж бодож байна. Энэ жил бол нэг нийслэлийн хэмжээнд бол 444 ажгүй нэг чин тусгаж хөшөөрлөгийг бол хүчингү болгосон байгаа. Стандартын шаардлага хангаагүй, тогтолт үйлчлэгийг хийгээгүй ийм газруудын тусгаж хөшөөрлөгийг бол хүчингү болгочоод одоо 300-аад газрын одоо алтан даалгаврын мэдэгдэл өгөөгүй одоо бидний өгсөн үүрэг даалгавар биелүүлээгүй газруудыг бол төр хүлээгээд байж байгаа. Тэр 300-аад ажгүй нэгжмэн энэ 9 сарын 15-ны дотор тэр алтан даалгаврын одоо хариу өгөхгүй бол тусгаж хөшөөрлөгийг мөн хүчингү болгох. Гэхдээ нэг үеийн хувьд бол одоо бас өөрчлөгдөж байна тийм. Монголын өөрчлөлтийн сэвэлзөр салхийг юу гэж хүлээж авч байна? Тань мэдрэгдэж байна уу? Мэдрэгдэж байна надад. Үнэхээр одоо сайхан ороод ирэхэд бид нар ч одоо машин бол дүндийн их олон байна. Арга өнөөдөр бол хүн харагдахгүй машин харагддаг бас үе болжээ. Ингээдтэй зэрэгслэх хүмүүсийн амьдрал бол сайн байна гэж бодож байна. Үүрэг хариуцлага гэж байх хэвээр. Хүн хэдийн аржилтай эрхчлөөний хажуугаар тэнд үүрэг давхар явж явах хэрэгтэй. Үүрэг нь илүү байж ч хүн эрхээдлээ. Тэгээ эрхээдлээд үүрэг нь бага байх юм бол ус хөвчихгүй. Тийм учраас ерөөсөө эрхээдлээд үүргээ дагуулан биелүүлдэг өөртөө өндөр шаардлага тавьдаг байх ёстой гэж би бодож байна да. За баярлалаа. Тэгээд бидний одоо ярилцах цаг дуусчихна. Тэгээд бүгдээрээ зөв өөрчлөлтийн төлөө энд нэгдэж ирсэн. Тэгээд ярилцлага маань их сайхан боллоо. Ер нь энэ бүгдийн дүнд зүгээр бид нар зүгээр л сайхан сэтгэлгээгээ л өөрчлөх. Сэтгэлгээний өөрчлөлт, сэтгэлгээний хувьсэл хийж өнөөдөр бид нэр хотоо очих болох нэ. Тэгэхгүй бол хий гаднаас нь шүүмжлээд яг л бах байдгаараа байдал байна. Тэгэхээр Мононгой шиг, Налаах дүүрэг шиг ийм сайхан бусдтай үлгэр дуурайл болсон олон иргэд одоо манай энэ студид ирж иргэдээ бас урайлах байхаа гэж бодож байна. Та бүхэнд ажлаа амжилт хүсье. Баярлалаа. Улаанбаатар хотын захирчийн ажлыг BBC-тэй хамтран хэрэгжүүлж байгаа Дэлхийн хот Улаанбаатар төсөл юм аа. Нэгэн шин дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. Хамгийн гол нь би төхөн сэтгэлтэй байх л үлдэж байна. Баяртай үзэгчтэй. Хотод орж ирнэ гэдэгт хамтын амьдралын орчинд орж ирч байгаа. Хэдий ч нэ орчны сайн болгоно. Бидний чинь тэр хүн тэндээ зогцож амьдрах. Тоглог орчин өөр энэ тоглог орчингийн бид нар бүрдүүлж чадах юм бол хот өөрөө л тоглог болно шүү дээ. Тэгээд хотод бол ер нь манай Улаанбаатарчууд одоо айтайхан болноо. Хойр хотод тэр бол нийцүүлэг бардаггүй. Үнэхээр гайхалтай.